Нийслэл хот үүсгэж байгуулагдсны 375 жилийн өв тохиолт болон нийслэлийн засаг даргын хамгийн газар болон Улаанбаатар хотын захирагчийн ажлын албанаас 2 дахь жилдээ зохион байгуулж байгаа их хотын хямрал худалдаанд нийслэлчүүд та бүхнийг урьж байна. 10 дугаар сарын 29-ний өдөр их эзэн Чингис хааны талбай болон нийслэлийн 6 дүүрэгт нэгэн зэрэг зохион байгуулагдах энэ арга хэмжээнд буян саян уул талхаж ихэр алтан жолоо NBC Махийн бэкс баг байгаль очир дамжс боосоо их тайг Орго дахиад зэрэг үндэсний үйлдвэрлэгчид болон арьс төрний үйлдвэрийн нэгдсэн холбоо гарах нэхий чансаа зэрэг 120 аж ахуйн нэгж байгууллага оролцсон дараа бүтээгдэхүүнээ сурталчлан хямдралтай цуглаатай худалдааг зохион байгуулна. Мөн энэ өдрөө халуун хоолны амтлагаа худалдаа явуудахаас гадна кино театрууд, музей, нийтийн фивер хямдралтай өнөр үйлчлэн. Их хотын хямрал нийслэлчүүд та бүхэн оролцсон ирж цанхүүгийн бодит хэмжээтэй мэдрэм үндэсний үйлдвэрлэгчид болон худалдаа эрхлэгчид өргөнөөр оролцсон бараа бүтээгдэхүүнээ сурталчлан борлуулахыг урьж байна. Зохион байгуулагч Улаанбаатар хотын захирагчийн ажлын албан ёсны засаг даргын хамгийн газар.